Маргааш хичээлийн шинэ жил эхлэн боловсрол шинжлэх ухааны яамнаас гаргасан заавар зөвлөмжийн дагуу 48 дугаар сургууль цаар тахлын үед танхимаар хичээллэх зохион байгуулалт хийж бэлтгэл ажиллаа ханган сурагчдаа хүлээн авахд бэлэн болжээ. За бид яг одоо 48 дугаар сургууль дээр ирсэн байна. За тар сахалтай үед хичээл гэж байгаагаараа онцлог юм хичээлийн жил эхлэх гэж байна. За жишээ нь 48 дугаар сургуулийн хувьд за хүүхдүүдийг хэтэрхий бөөгнөрөл үүсгүүгээр оруулахын тулд за сургуулийнхаа гадна талд яг энэ тоонуудыг байрлуулсан байна. За жишээ нь 401-р тоотод хичээлэг хүүхдүүд ихэд яг энэ 401-р тоотоос ахуулаад яг энэ хүн хоорондын зайгаа бариад ингэж чигсаад ангируугаа орон зай гарахтаа мөн яг энэ дүрмээрээ гарах юм байна. 48 дугаар сургууль 3 дэд бүлгээр хичээлэхээр зохион байгуулалтыг хийжээ. 1-р ээлж 10, 11, 12 дугаар ангиуд 8-аас 11 цагийн хооронд орно. Харин 2 дугаар дэд бүлэг 8-аас 9-р анги 11:30-аас 14 цаг 30 минутын хооронд орох юм а. 3 дугаар дэд бүлэг 6-аас 7 дугаар анги 15 цагаас 18 цагийн хооронд орох юм а. Ээлжүүд 30 минутын зайтай засварлан тэр хугацаанд үйлчлэгчэд ангиудыг ариутган цэвэрлэж, тухайн ангийн ангаарыг сэлгэж дараагийн ээлж ороход ангийг бэлэн болгох юм а. Тухайн ангийн анги дүргэлтээ самаран нэг ангид 17-оос 25 хүүхэд хичээлэх юм хүүхдүүд ширээнд нэг нэгээрээ суух юм а. Хичээлийн хоорондох дэд бүлгийн хоорондох хичээлтийн одоо завсарлагын хугацаа бол 30 минут байж байгаа. За энэ хугацаанд хүүхдийн халууныг үзэх, тэгээ хүүхдээ одоо зохион байгуулалтаар бүгнэл үүсгүүр оруулах ийм үйл ажиллагаанууд зохион байгуулж байгаа. Тэгээ хүүхдүүдтэй бол 3 удаагийн одоо солих масок, тэгээд санитал, нотон салбит гэдэг нь үлдэж өгч явуулна. За мөн одоо аяг хүүхдтэй хоорондоо одоо ус уух тохиолдолд аяг солихгүй байх, одоо ус уух аягын бас бэлдэж явах ийм чиглэлүүдийг бас сонсон байж байгаа. Харин 1-с 5 дугаар ангийн 50 бүлэгтээ бөгөөд 3 дэд бүлэг туваагдаж 2-оос 3 ээлжээр хичээлнэ. Эхний ээлж 8 цагаас 10 цаг 30 минутын хооронд, 2 дугаар ээлж 11-с 13 цагийн хооронд, 3 дугаар ээлж 14-с 16 цаг 30 минутын хооронд хичээлэх юм а. Үдийн цаг хивээр үргэлжлэх бөгөөд эцэгчүүдийн хувьд хүүхдийнхээ бэлтгэлийг сайн хангаж явуулахыг сануллаа. Үдийн цаг хөтөлбөрийг нэг халуун хоол цайгаар хүүхдүүдэд витаминлэг тийм ээ дархлааг дэмжих чиглэлээр юм халуун хоол цайгаар үйлчлэх тийм цайны газар та хоёр ингээд тохироод ажлын 5 өдөртөө халуун хоол цайгаар үйлчлэхээр хоол яригадаад ингээд меню гарцсан байж байгаа. Тэгээ халдвар хамгааллын онцгой үед эсгэцэгчүүд ерөөсөө сургууль руу нэвтрүүлэхгүй хэрвээ 37 бас дэш халуунтай хөхтэйг бол сургууль руу нэвтрүүлэхгүй эцэгт нь буцаагаад өгөөд явуулна. Хэрэв сургуулийн орчинд хичээл жоох явцтай тийм ээ халуунтай байх тохиолдолд сургуулийн эмчид удаад халуунаа хэмжүүлээд ангид ангийн багшид бас халуун хэмжигч байх хэрэгтэй гэсэн шаардлага ерөнхийдөө тавьсан байж байгаа. Харин сурагчид 1-1.5 метрийн зай барих, алсын зайнаас мэдчлэх, хичээлийн хэрэглээ бусдаа дамжуулахгүй байх зэрэг үүргийг хүлээж байна. Хүүхдийг зөв ханьяаж найтаахад одоо сургах хүүхдийг ялангуяа мөн алсын зайнаас бие биентэйгээ одоо мэдчилдэг болгох за сургуультай аль болох нийтийн тээврийн хэрэгслэр ирэхгүй байх гэсэн ийм одоо зөвлөмжүүдийг өгч хэрэгжүүлж байна. Мөн зарим ангиудын хувьд гişэрийн хоорондын зай ангийн метр квадратаас шалтгаалan 1-1.5 метр хүрэхгүй байх тохиолдол гарч байна гэсэн юм. Цахимаар дамжуулан сургуулийн дотоод зохион байгуулалт болон бусад мэдээ мэдээллийг эцэг эхчүүдэд хүрэн ажиллаж байна. Мөн нийт ангиудад гар ариутгагч, салфитик цэвэрлэгээ ариутгалын бодис, коридор болон ариун цэврийн өрөөнүүдэд хүн хоорондын зай барих тэмдэг тэмдэглэгээ хийж гар ариутгагч зэргийг тавьсан байна. Мөн энэ хичээлийн жилд эцэг эх, багш, сурагчдын хамтын ажиллагаа чухал гэдгийг эцэг эхчүүдэд сануулсан юм. Thank you.